Монголчууд өвлийг өнтөд авсны баяран өргөн дэлгэр тэмдэглэж, эдээ будаагаан дэлгэж, эрсэн зочдон элбэг дайлж цайлдаг. Гэхдээ айлд зочлон очисон хүн хэтрүүлж идвэл дараа нь нэмсэн жингээ хэрхэн хасах вэ гэсэн асуудалтай нүүр тулдаг. Идж байгаа зүйлсийн ижлэгийн хэмжээг мэдэхгүйгээр нэг дор хэд цадлаа идэх нь эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөхөөс гадна хэд таргалтын суур болж болохыг дараах сурвалжлагаар сэрэмжлүүлж байна. Ихэнх хүмүүс цагаан сарын хэдхэн хоног жин эмчглээ гэж ярьдагч яг юу идээд хичнээн хэмжээний илчлэг биедээ авснаа тооцоолж мэддэггүй. Мөн авсан илчлэгээ хичнээн хэмжээний хөдөлмөр зарж шатаах ёстойгооч бүрэн ойлгодгүй. Энэ бууз нэг ширхэг идэхэд 87 ккал хүнд хуримтлагдана гэсэн үг. Тэгэхээр 3 бууз идлээ гэж бодох юм бол 261 ккал хуримтлагдана гэсэн үг. За энэ дээр айлд очиод бид нар бас зөвхөн бууз идэхгүйгээр нийслэл салаат иддэг. За нийслэл салаат нэг ийм хэмжээтэйг идлээ гэж бодоход 400 ккал хүнд хуримтлагдана гэсэн үг байна. За дээрээс нэг аяг сүтэ цай ууя гэж бодъё тийм ээ. Тэгэх юм бол 17 ккал килокалорийн илчлэгийн хэмжээтэй байна гэсэн үг. За энэ гурван бүтээгдэхүүнийг жишээлбэл нэг айлд ороод хүн хэрэглэлээ гэх юм бол ойролцоогоор нэг 500 ккал орчим болно гэсэн үг. Тэгэхээр бид нар цагаан сараар 4-5 айлыг нэг өдөр. За нэг өдөр айллаар орлоо 2000 ккал гэсэн үг тийм ээ. Хүн цанаар бүтэн цаг гулгаж иж 400 ккалыг зарцуулдаг гэсэн үг байна. За тэгэхээр бид нэр саяын хийсэн тооцоогоор болохоор 2000 ккал болчлоо шүү дээ. Тэгэх юм бол бид нар энийг үндсэндээ зарцуулна гэх юм бол хэдэн цаг 5 цагийн турш тасралтгүйгээр цанаар гулгаж иж энийг зарцуулна гэсэн үг. Эрэгтэй эмэгтэй хүмүүс насны онцлогоос хамаарч хоногийн илт зарцуулалт нь харилцан адилгүй. 12-аас 14 насны эрэгтэй хүүхэд хоногт 2400 ккал, эмэгтэй хүүхэд 2000 ккал авах ёстой. 30-аас 49 насны эрэгтэй 2400 ккал, эмэгтэй хүн 1900 ккал авах ёстой гэсэн үг юм байна. Гэтэл бүтэн цагийн турш дээс тоглоход 504 ккал зарцуулагддаг. 2000 ккал зөвхөн дээс тоглол зарцуулъя гэж тооцвол 4 цаг дээс тоглож байж 4 айлаар орж идсэн хоолтой тэнцэх хэмжээний илчлэгийг зарцуулж дуусна гэсэн үг. Монголчууд буруу хоолтоос үүдэн өвчлөдөг дараах шалтгаан нь өөх тосыг хэтрүүлж хэрэглэх явдал юм а. За жишээлбэл ингээд хүн ямар нэгэн холестерины илүүдэлд өөх тосны илүүдэлд ороогүй тохиолдолд хүний хэвийн судас бол ийм дотор ханаараа өөх тос холестерин хуримтлагдаагүй учраас цус бол чөлөөтэй ингээд нэвтэрч ийн гэсэн үг. За энэлийн жишээн дээр харах юм бол судасны дотор талын хан тийм ээ өөх тос үүсээд холестерин үүссэн тохиолдолд ингээд судасаар цус нэвтрэх энэ шин чанар бол алдагддаг гэдгийг энгийн жишээн дээр харуулахыг зорьсон ийм үзүүлэн материал байна л да. Энэс болоод судсан дотор цус харагдаг тийм үү? За тийм ингээд нөгөө бөглөрөл үүсээд жишээлбэл сүүлийн үед их гарч байгаа шүү дээ нөгөө зүрх судасны өвчтөй улсууд нөгөө юу хийлгэх стент тавиулах энэ гэдэг чинь ерөөсөө л судасны дотор хан өөх тус буюу энэ холестерины агуулмж ихснээс болж ийм эмгэг үсэж байна л гэсэн үг. За бас манай хичээл тэргэлдэг энэ үзүүлэн материал байна. Жишээлбэл бид нар хэвлийн хэсгийн таргалалт их байдаг тийм ээ. Жишээлбэл 3 хилөөгөө хилүү энэ төр гэх юм бол ийм хэмжээний өөх хэвлийн хэсэгт ч цол байж гинэ л гэсэн үг байхгүй. Тийм учраас ийм бодит жишээг үзүүлэхээр хүн бас илүү ойлгож хүлээж авдаг. Орчин үед буруу хооллолт илчлэгээ буруу тооцоолсноор хит таргалтаас хамаарсан халдварын бус өвчлөл их гардаг болсон. Иймээс өөрийн гараар халбагдаа идэж байгаа хоолныхоо илчлэгийг зохицуул сурах нь зөвхөн таргалтаас сэргийлэх бус ер нь өвчлөөс сэргийлэх үндсэн алхам юм а.